За, сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Өглөө, орой хэзээ чинь те. Тэгээ энэ бичлэгийг үзэж байгаа нь төргий. Тэгээд төмрөө байна. Та нарт ямар мэдээлэл хүргэж байгаа гэхлээр ингээд гоо сайхны газар таас ингээд хамтардаг болж байгаа талаараа бас мэдээлэл хүргэж байгаа та баяртай. Тэгээд арьс арчилгаан дээр яаж одоо анхаарах ёстой гэх мэтчилэн зөвлөгөөнүүдээ авна. Тэгээд дээрээс нь эднийх нөгөө нүх эгчлэлтийн эсрэг одоо юм шинэ аппарат оруулж ирсэн юм байлээ. Арьс маань маш их одоо ингэж гэмтсэн байна. Одоо нэг үгээр хэлэх юм бол бас бохирдол ихтэй байна гэсэн үг. 1 2 3 4 бараг 5 удаагийн гүн цэвэрлэгээ давталттайгаар хийлээ. Тэгээд одоо нүх агшаах, дээрээс нь одоо маск юу гэдэг бүхий л одоо нүүрэнд их үйлчилгээнүүдийг бол хийлээ. Тэгээд сүүлийн үеийн одоо шинэ аппарат, тэгээд дээрээс нь одоо нүх агшаах зүү гэх мэтчилэн бүх юм та бүхэн бас дүрсэн дээрээс харах байх. Тэр болгоныг одоо ингээд шинээр нэвтрүүлж байгаагаараа салон маань бас онцлогтой. За, сэтгэл ханамж бол мэдээж юу тийм 200, 300, 400, 500 бүр 1000%. Тэгээд хамгийн түрүүнд бас баярлалаа гэдгээ илэрхийлж байна. Хувь хүн таны өөртөө ирэх хайртайгаас бас шалтгаалдаг. Тийм учраас та бүхэн маань өөртөө хайртай байгаарай, өөртөө хайртай байхын тулд ам дээр тэгээ хамт байгаарай гэж бас хэлмээр байна. Та нартаа баярлалаа.